Сайн байцгаана уу? Эрхэмсэг ноёд хадагтай нараа. Та бүхэндээ Монгол улсад орчин цагийн барилгын салбар үүсэж хүртсэний 98 жилийн ой, Топ шилэн хөшиг компани үүсгэн байгуулагдсаны 10 жилийн ойн баярын халуун мэндийг өргөн дэвшүүлье. За, энэхүү гайхалтай баярын арга хэмжээг энэ тайзнаа хүндтэйгээр нээж эхлүүлнэ үү хэмээн Топ шилэн хөшиг компани захирал ноён Ананд таныг тайзнаа хүндэтгэн урья. Алгаатай шиг угтаж авна уу. За, өдрийн сайныг хүнжин хүлээж гэж. За, ингээд барилгын салбар үүсч хөгжсөний 98 жилийн, Топ шилэн хөшиг компани үүсгэн байгуулагдсаны 10 жилийн ойн баярын мэндийг нэгт ирсэн зочиддоо хүргэе. Ингээд манай компани үүсгэн байгуулагдаад 10 жил болохдоо одоо маш мундаг боловсон хүчнийг бэлдэж, одоо хамтран ажиллаж, түүний ар гэр нь одоо биднийг ажиллах боломжийг хангаж, ард нь одоо танк шиг асаалттай танк шиг байдагт баярлж явдаг шүү. Ингээд одоо баярын үйл ажиллагаа нээснийг мэдэгдъе. За, ингээд баярын эхний хундагыг бүгдээрээ дүүргээд барьчих. За, бүгдээрээ суудлаасаа босъё. Хамт олноо бие биенээ хүндэтгэж 10 жилийн ойн баяраа ёслол төгөлдөр эхлүүлцгээе. Баярын хундагаа өргөн барьцгаая бүгдээрээ. За, ингээ хундгаа бариад ёроолыг хартал нэг барьчихъя. Нилээн чилээлээ уучлаарай. За, өнөөдөр захирлаа хамт олон болон ер нь хүндэтгэдэг хүмүүстээ талархлын дурсгалын зүйл гардуулнаа. Яг энэ мөчид та сая хамт олонныхоо товч танилцуулгыг харлаа. Өнөөдөр хамт олон ар гэр бүхэл хайртай хүмүүсээ цуглуулсан байг. Энэ мөчид төрж байгаа сэтгэлээсээ хуваалцвал. За, өнөөдөр бол үнэхээр хамт олноороо түүний гэр бүлээр тэгээ хамтран ажилладаг байгууллагуудаараа үнэхээр бахархаж байна. Үнэхээр бид нар 10 жилийн хугацаанд бас том том бүтээн байгуулалт хийсэн байна. Тэгээ ийм сайхан гэр бүлийг бүтээсэн байна. Үнэхээр сэтгэл хангалуун байна. Бахархаж байна та нараараа. За, ингээд энэ талархлыг уншиж сонирдуулъя. Талархал. Монгол улсад барилгын салбар үүсч хөгжсөний 98 жил, Топ шилэн өшиг компани байгуулагдсаны 10 жилийн ойн баярын мэндийг хүргэж 2024 онд ажил бүтээлийн өндөр амжилт гарган хамт олноо хошуучлан манлайлж ажилласанд гүн талархал илэрхийлье. 2024 оны 9 дугаар сарын 14, захирал Ананд гэсэн байна. Ингээд эрхэм хүндэт Д Цэцэглэн таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Алгаа хашин угтаж авна уу? За, ингээд талархал гардаж явж байгаа хүн болгон тайзнаа дурсгалын зураг авахыг хүсэж байна. За, олон хүн байгаа. Тэгэхээр би нэрийг дурдаад явъя. Эрхэм хүндэт А Бадрал таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Наашаа хараарай. За. эхлээд зураг авах. За, нэг нэгээрээ зураг авах. За. За, дараагийн эрхэм бол эрхэм хүндэт Эм Алтан очир таныг тайзнаа хүндэтэн урьж байна. За, чи нэг ав. Би авъя. Би ганцуулъя. Чи гоё амттай барь шүү дээ. За. За, эрхэм хүндэт Д Баянжаргал таныг тайзнаа урьж байна. За, мөн тайзнаа эрхэм хүндэт Г Ганхүү таныг тайзнаа урьж байна. За, мөн тайзнаа эрхэм хүндэт Д Гансүх таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Д Гансүх. За, мөн тайзнаа эрхэм хүндэт Г Доржсэмбэ таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Мөн тайзнаа эрхэм хүндэт Г Гамболд таныг тайзнаа хүндэтгэн урья. За, мөн тайзнаа эрхэм хүндэт Ж Мягмар таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Г Гамболд. За, манай үйлдвэрийн дарга. За, яг энэ торгон мөчид бас Гамболд үйлдвэрийн даргынхаа сэтгэгдлийг сонсъё гэж бодож байна. Сайхан дурсгалын зураг авах болчих тийм ээ. За, өнөөдөр барилгын салбар үүсэж 95 жил, 98 жилийн баярын мэндийг хүргэсэн гэсэн бүх ар гэр барилгажийн та бүгдэд хүргэе. За, өнөөдөр энэ амжилт ганц бид хоёрын хийсэн эд биш ээ. Энд бидэнтэй цуг мөр зэрэг ажилласан анд нөхдүүд, барилгын салбарт ажиллаж байгаа үе үе барилгачид түүний ар гэрийнхэн ямагт байдаг юм аа. Бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. Баярлалаа. За, эрхэм хүндэт Ж Мягмар. За, мөн тайзнаа эрхэм хүндэт Г Мөнхнаран. Мөн тайзнаа эрхэм хүндэт С Хүрэлбаатар, Хүрэлбаатар. За, Мөнхнаран тайзнаа урьж байна. За, баярлалаа. Бас нэгэн хүндтэй эрхэм хүндээ талархал дэвшүүлж байгаа юм байна. Монгол улсад барилгын салбар үүсч хүртсэний 98 жил, тооц чөлөө шиг компани байгуулагдсаны 10 жилийн баярын мэндийг хүргэж, бидэнтэй үргэлж хамтран ажиллаж, зөвлөж, чиглүүлж байдагт гүн талархал илэрхийлье гэсэн байна. Эрхэм хүндэт Эм Одонбаатар таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. За, одоо ингээд яг хамт олон үндсэн ажилчдаасаа бид нар 2024 он ер нь одоо ингээд үндсэн ажилчдаа бид нар нийгмийн одоо хариуцлагын хүрээнд орон сууцжуулдаг, автомашинаар одоо дэмжиж урамшуулдаг нэг ийм жишиг тогтоод нэлээд удаж байна. Тэгээ энэ жилийн хувьд бол бид нар дөрвөн хүнийг онцлсон байгаа. Тэгээ энэ одоо автомашины эздийг тодруулж шагналыг ногдуулъя. Батламж Эрхэм хүндэт Ж Мягмар танаа Приус 20 маркийн автомашинаар шагнаж байна. 2024 онд ажил бүтээлийн өндөр амжилт гарган хамт олноо манлайлан ажилласан тул Приус 20 маркийн автомашинаар Мягмарыг шагнаж байна. Баяр хүргэе бүгдээрээ. Гайхалтай юм аа. Батламж Эрхэм хүндэт К мөнх наран танаа Приус 20 маркийн автомашин. За, ямар гоё юм бэ гэж. Үнэхээр 10 жилийн хийсэн бүтээсэн зүйлдээ энийг хүртэх гавьяатай энэ залуучуудаараа бахархаж байна. За, хамт олон нэг сайхан алга тушаал өгье. Батламж Эрхэм хүндэт хаабын инженер Им Алтан очир танаа Приус 20 маркийн автомашин. За, Алтан очир. За, үнэхээр гайхалтай, хийморьтой, сайхан хөлгөөр шагнагдаж байна манай хамт олон. За, одоо энэ машины марк бүр өсөөд яваад байна шүү. За, Батламж. За, би энэ Баянжаргалыг онцолж хэлмээр санагдаж байна. Тэгэхээр бид нар бол бүр 2011 оноос хойш Sakura Construction компаниас эхлэн одоо өдий хүртэл хамт явж байгаа. Миний одоо үнэнч хамтрагч, одоо миний сайн одоо итгэлтэй ажилтсан байгаамаа. Тэгээд эрхэм хүндэт Д Баянжаргал танаа Батламж Приус 40 маркийн автомашин. За, Баянжаргал Приус 20 40 болоо явчихлаа шүү. Баянжаргал яг энэ мөчид сайхан төрж байгаа сэтгэлдээ хуваалцаач хамт олондоо баярын мэнд өргөхгүй. За, Тов шигийн гишгийнхаа хамт олонд 10 жилийн баярын мэнд хүргэе. Үнэхээр бас мөн та хамт олондоо үнэхээр их баярлалаа. Намайг ингэж үнэлсэнд нь баярлалаа. Өглөө сайхан байцгаарай. Тэгэхээр хүн бас шагнал байдгийг биш үү ард. За, баярлалаа. За, одоо бас нэгэн талархлыг та бүхэндээ уншиж сонирхолъё. Монгол улсад барилгын салбар өсөж хөгжсөний 98 жил Top Solution компани байгуулагдсаны 10 жилийн баярын мэндийг хүргэж манай хамт олондоо бидэнтэй үргэлж хамтран ажиллаж байдаг гүн талархал илэрхийлье гэсэн байна. Ингээд эрхэм хүндэт Ц Амар баяр таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Амар баяр. За, эрхэм хүндэт Г Батхүү таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Батхүү. За, энэ арга хэмжээтэй холбогдуулаад эцэг эх нөгөө аавынхаа ажлыг үнэлдэг ар гэр нь хүүхдүүд нь байдаг учраас одоо хүүхдийн гар зургийн уралдаан зохион байгуулсан байгаа. 3 дугаар байр Aqua Garden хотхон гээд ийм хөөрхөн цэнхэр барилга зуржээ. За, баяр хүргэе болохоороо. Нэр нь Амин Эрдэнэ гэж байна. Амин Эрдэнэ. Зогсож байгаа. Ийм Төвшин баяр. Миний аавын ажил Б Цэлмүүн. За, манай энэ хүүхдүүд бол үнэхээр мэдрэмжтэй. Aqua Garden-ы бүр одоо дулаалгын өнгө мөнгийг хүртэл гаргаад цэнхэр өнгөөр будаа зурчихсан байгаа. За, энэ мундаг хүүхдүүдтэй манай топ шиг компани одоо ард талыг найдвартай даатгадаг эзэгтэй туул захирал маань шагналыг гардуулнаа. Толгой байхгүй араа. Одоо энэ их гоё хөөрхөн ингээд аягүй өндөр барилга дээр ажиллаж байна. Тэгээд ааваа гэж дуудсан чинь энэ өндөр лүүлкэн дээрээс аав нь одоо буулаа гэнэ. Гэр бүлийн тэгээ манай хамт олон ингээд дандаа өндөр дээр ажилладаг, хариуцлагатай, эрсдэлтэй ажил хийдэг. Энийг аягүй сайн ингэж харуулж өглөө гэж ойлгож байна. За. За, одоо хоёр бол зурган дээр бүр тайлбартай комик ном хийж байгаа юм шиг. Аава хаана байна гэсэн чинь аав нь одоохон буулаа гэдэг. За, одоо хоёроо тэр ах нарын хажуу зогсож байгаарай за юу. Эхлээд зүг зураг авах болчих. За, нэгдүгээр байранд комисс ингэж шийдвэрлэсэн байна. Өнгө будаг, шугам зураг, тэгээ компани лого энэ тэрийг хараад аавын барьсан барилгууд нэртэй нэр Ванчигма. За, Ванчигма маань миний аавын барьсан барилгууд гээд бүх топ шилэн өшгийн барьсан фасадны зургууд, лого, бэлэгдлийг оруулж өгсөн байна. За, ингээд гар зургийн уралдаанд оролцсон өнөөдөр хүрэлцэн ирсэн бүх хүүхдүүдийг тайзнаа бас урьж байна. Топ шилэн өшиг компани захирал удирдлагууд маань бүх хүүхдүүддээ бэлэг бэлдсэн байгаа. Бүгдээрэнд нь бэлэгтэй. Жороо морины холбоо Том шилүү ишиг компани хамтран ажиллаад бас нэг гагцхүү хугацааг өнгөрж байгаа. Тэгээ манай дараа дараагийн төслүүдэд морин тойруулга барилгын зураг төсөлд одоо тусалдаад явж байгаа юм аа. Тэгээд Жороо морины холбооны тэргүүн маань хүүхдүүдэд зориулаад өөрийн зохиосон Чүү чүү гэдэг номыг бас бэлэглэе гэж сая ярьж байна. За, бүх хүүхдүүдтэйгээ захирлууд маань хамтдаа туршилтын зураг авах болж тийм ээ. За, ингээ Монголын жороо морины холбооны удирдлага хамт олон гишүүд маань энэхүү бэлгийг гардуулж байна. За, тэгээд нөгөө. Хурдан морио чүү гэдэг шиг хүүхдүүдийгээ ч гэсэн чүү гэж өрөөгөөд холын замд амжилт, сурдлага, хөдөлмөр, ажил амьдралынх нь хамаг сайн сайхан бүхнийг хүсэн ерөөгөөд чүү гэдэг сайхан урмын ташуур хайрлая. Үнэхээр бас өргөн хүрээнд харж ийсэн байна манай аман захирал, туул захирал. За, сайн байцгаана уу. Нийт энэ арга хэмжээнд ирсэн бүх хамт олондоо болон ирсэн ард иргэн аз жаргалыг сайн байх сайн сайхныг хүсэн ерөөе. За, ингээд захиралдаа, удирдлагадаа бас алдсан хэр хадаг мөнгөн аяар цагаан идээ нэг дээжийг барьж байна. Өн цагаан идээн дотор бөөн мөнгө доллар явж шээ. За, туршилтын зураг авах та хоёр маань. Зургийг ав тий. Манай хамт олноос өгч байгаа шүү. Нийт хамт олноос шүү. Манай хамт олноос. За, энэ янз газрын төл, одоо энэ бол эхнийх нь төлний ийм бодит зураг юм байгаа. 16 онд Жаргалан зураачин гэж зурсан байна. Энэ адууны төл даага хээр юм уу хүрэн адууг бэлэглэе. За, морьтой боллоо. За, чүү. За, барилгын хурдаар барилга явах боллоо. За, бид нар. За, энэ бэлгэшээлтэй байж байгаа Монгол хүн маань морин хуур, морь хямар дагадаг. Тийм болохоор танай хамт олон бол энэ морь шиг юм хямарлаг багчуудаа хүндэтгсэн, ажилчдаа хүндэтгсэн, ахмадаа хүндэтгсэн ан захиралдаа баяр хүргэе. Энэ сайхан арга хэмжээ зохиож байгаад маш олон хүмүүс гоё 20 41-тэй болж байна. Энэ бол бас амьдралд маш их том тохиолдол шүү. Та бүгдээ пүрүс авсан пүрүсчүүд та бүхэндээ нэг сайхан дугаар ая барья. Монгол улсын аюул жүжигчин Бацгоёотын дуулсан нэг дуугаар ая барья. Сэтгэлийн тоног уусан эрэлтэй. Сэнэрхэн дотгошоо нулимс бөмбөрнө. Долоон тэргэд миний зүүн. Миний бодлоор юу олон асуудал. Ганцхан асуудал. Арван засгаас цуутай наадмын Алтан түүхийн хуудсан гэгээ мөртөө дэвжээ. Есөн цагаан тугандаа элсэн мөргөнөө ертөнцийн эгэлгүй хүчнүүд наадам чуулсан дэвжээ. Монгол бүхий. Одоо та нэг. 5 5 5. За. За. Хүчээр авсан дөрөв. Юу яаж байгаа Залуу хойш Сүнсээр барьсаар гаж явдаг тал байна. Зоригтой. За сул. 1 2 3. Намайг бэ гэж. Улам талын монголчууд За аргагүй юм байна. За өргөсөн дэвжээ. Ерөөсө буруу байхгүй. Зүгээр л. Монгол бүхийн дэвжээ. Хөл өндөргүй. За нэгэн. За явцгаа. 2 3. Монгол бүхийн дэвжээ. За тавилаа. Дараа нь. За за. За зөвлөгтэй алдсан. За явахгүй. За энэ өстой тэнгүүтээ. 2 3. 1 2 1 2 3. Тэ суутай ястай. Сая би өсвөл ахах гээд ойр. Ястай. За өнөөдөр бид бүхэн нээлттэй ажиллагаа, ёслолын ажиллагаагаа маш амжилттай сайхан зохион байгууллаа. Өдөр бүтэн спорт өдөрлөгөө гадаа амжилттай зохион байгуулж шилдгүүд тодорсон. Одоо харин та бүхний өмнө өнөөдөр зохион байгуулагдсан спорт тэмцээний шилдгүүдэд шагнал гарт болгож байна. Тэмцээн уралдаануудыг яг хажууд нь нүдээр харсан хүний хувьд ер нь хамт олноосоо бас юу мэдрэв, ямар эрчим хүчийг харав? За тэмцээн уралдаан болоод үнэхээр шударга сайхан боллоо. Үнэхээр сугалж. Сугалаа сугалахаар аав хүү хүртэл хоорондоо таардаг юм байна. Тэгээ аав хүү хоёр хүртэл хоорондоо ач тач үзсэн. Тэгээд сонгуул барилдаан таеквондо гээд айгүй уран шилдэг хүмүүс орж ирсэн байлээ. За, үндэсний бөхийн барилдаанд үзүүр түрүүнд Арманбек түрүүлсэн. Баяр хүргэе. За, баяр хүргэе бүгдээрээ. Алтан шагай. За, Арманбек эхлээд мэндчилгээ дэвшиж. За, андахтай ингээд топ шилэн үүсгэн байгуулсан 10 жилийн баярын мэндийг хүргэж энэ нэг сэтгэлийн бэлэг байгаамаа дурсгал болгоод өгч байгаа. За, ажилласан бүгдээрээ. За, алтан шагай. За, 36 бөх барилцсанаас үзүүрлэнэ гэдэг бол бас л шанцтай аавын хүүгийн одоо арга ухаан байдаг. Тэгэхээр энэ дүү ирээдүйд мундаг бөх болоорой, мундаг барилгачин болоорой, мундаг хүн болоорой гэж. Ерөөе. За, 20 настай хүү одоо гар барилдаанд түрүүллээ. Мундаг бас бүхэн ирээдүйтэй хүү байна гэж би харж байгаа. За, ингээ өнөөдөр 10 жилийн ойгоо тохиож байгаа топ шилэн хөшиг компанийнхаа хамт олонд ажлын амжилт хүсье. Авахгүй шүү дээ. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Та бүхэндээ 10 жилийн он баярын мэндийг хүргэе! Анх захиралтай топ хөшиг ХКК 10 жилийн болсон байна. Та бүхэн яг энэ хамт олноороо дахин хоёр үржээд Монголын хөшгийг татах болтугай гэж ерөөе! За, бүгдээрээ нэг дахиад нэг анан захиралтай анд түмэнд зориулаад бүгдээрээ нэг сайхан уухай хэлэхгүй. Уухай! Е, 10 жилийн ой баярын мэнд хүргэе! Топ шилэн хөшиг мартугай!